За ямар ч байсан хэлсэндээ байгаад өглөө болгон лайв хийнэ. Өглөө болгон лайв хийнэ. Өглөө болгон нөгөөл нэг хятадуудын эсрэг яриа хийнэ. Та нарыг дэмжээрэй, шэйр хийгээрэй гэж хүснэ. Болж л өгвөл одоо олон хүн үзэж явах хэвээр. Болж л өгвөл олон хүнд хүрэх хэвээр. Тэр тусмаа манай залуучууд хүүхдүүд сонсож байгаасаа гэж бодож байгаа. Манайхан монголчууд ер нь би дээр нэг лайв дээр хэлжсэн. Энэ хүмүүсээс, энэ муу хүмүүсээс, энэ муухай хүмүүсээс салахын тулд бид нар өөрсдөөс эхлэх ёстой. Өөрсдөө бид нар ухаалаг байх ёстой. Өөрсдөө нэг нэгээ дэмждэг байх ёстой. Өөрсдөө бид нар эртэй байх ёстой. Өөрсдөө бид нар хөдөлмөрч байх ёстой. Тэгэхгүй бид нар өөрсдөө залах уу? Бид нар ийм тэнэг байхад яаж улс орно хөгжих вэ? Хард иргэд ухаантай гэж ижил улс орно хөгжиж шүү дээ. Тэгэхээр манайха одоо ингээд сонгууль болохоор том том компани захирлууд нэг том том машин унтсан баячуудаа сонгоод байдаг. Нөгөөдөл нь ч гэсэн хуураа сурцсан. Гэрээцсэд одоо төрөөцс гэдэг тэргээд төрийн хүн гэж тустай өөр. Одоо манайхын энэ бизнесменүүд компани захирлуудыг сонгохоо болмоор байна. Эдгээр тийшээгээ орсноороо зөвхөн өөрсдийнхөө бизнесийг л хийнэ. Өөрсдийнхөө хөрөнгийг арилжуулах хуулийг санаачилна. Өөрсдийнхөө хөрөнгийг хамгаалах хуулийг батлуулна. Тэгэл тэдний гараа хийж. Тэгэхээр энэ пүүс компани захирлууд энэ баян хүмүүсийг л төрд хизээж оруулж болохгүй. За хоёрдугаар, нэгдүгээрх аюул нь юу юм гэхэлээ энэ бизнесменүүд, энэ банкчингууд, наймчингууд төрд ороод ирэхээр хамгийн нэгдүгээр аюул нь зөвхөн өөрсдийнхөө одоо хөрөнгийг хамгаалах гэж гуйл санаачилж өөрсдийнхөө хөрөнгийг өсгөх гэж зээл авцгаач албан тушаалаа ашиглаж өөрсдийнхөө хөрөнгийг одоо өсгөх гэж юу яач бүлэг болж эхэлж
За хоёрдугаар аюул нь юу юм гэхэлэр энэ Монголын мөнгөтэй энэ тариф толгойн сайн ажиллаад байгаа хурдан сэтгэгдэж байгаа энэ хүмүүсийн бараг 70% нь эрлийн суулгачид байна. Одоо энэ Пүүс компани захирал бодвол ерөөсөө ихэнх нь одоо холимог цустангууд байг гэхэд одоо Монгол хүн хэрнээ хятадуудыг дэмждэг, төр дугаар хятадуудыг дэмждэг ахуй л өгдөг бүлэг фракц болдог юм монголчууд байна. Тэгэхээр бид нэр ядууч гэсэн хамаахгүй. Хашаа байсан амьдардаг ч гэсэн хамаахгүй. Гэрт таван амтай гэрт байдаг ч гэсэн хамаахгүй. Монгол улсаа гэж боддог тийм хүмүүсээ сонгомоор байна. Би одоо их богд эзэн Чингис хааныг тийм одоо айхтай баяа амьдрсэн гэж би бодохгүй. Тэгэл хойшлох юм бол Монголын тусгаар тогтлонд эрхчлэлийн нөлөө тэмцэжсэн бүх хаадууд, хаттууд, ноёдууд хизээч тийм баян тансаг амьдарч байгаагүй. Хамгийн сүүлд одоо Цугатар жинжин таваантай гэртэл амьдарч исэн баг. Богод хаан шиг ордонд амьдраг баг. Таваантай гэртэл амьдарч исэн. Тэгэл одоо та нар ингээд Монголын төвд үе үед татарч гарч ирэл алга болсон. Их орончдыг хараарай. Ашгалуур агсан тийм ордонд амьдраг баг. Зориг асан тийм ордонд амьдраг баг. Жижигхэн хоёр өрөө байранд амьдарч байгаа нас сурцаас. Тэгэхээр та нар энэ бизнесмэнүүдийг сонгомооргүй байна. Бизнесмэнүүд нэгдүгээр хөрөнгө бодож чинь Монголын төрийг ашиглаж мөнгө олохоо бодож чинь Монголын төрийг одоо бизнесийн байгууллагууд 8-ны газар 8-ачнууд 8-ачид их ороод ирэхээр л Монголын төр 8-ны газар болоод байгаа хэрэггүй. 8-ачд газар болоод байгаа хэрэггүй. Төрийн хар хүн гэдэг чинь шал өөр. За би харин нэг юм дэх баярлаад байна. Манай Арангаас ч одоо 3 гишүүн байдсан шүү дээ. Хуучин засаг дарга болсон Баатар Мэлэг. Тэгээ Яруу Наригч Мөнхот. Тэгээ энэ Тэмүүлэн гэдэг нь 3 байна. Шал өөр байна энэ 3. Би бол одоо анх Баатар Мэлэг гэдэг гишүүн их дургуй байсан. Юу ийс юу чад гэдэг гэсэн чи өөр юм нэг та 7 үеэр төрийн ажил хийжсэн тийм яд хүмүүс юм биш. Пүүс компани багхгүй. Өөр л одоо эмээ өвөөнд төрд ажиллаж байсан, аав ээжинд төрд ажиллаж байсан. Тэгээд ахトゥунд төрд, өөрөөч төрд гэдэг нэг юм. Төрийн ажлыг л явж байсан. Би харин тэрэнд нь жоохон олзуурхаа та. Одоо нэг юм ч гэсэн бид да Мөнхот бол хэрэггүй. Мөнхот бол ерөөсөө жидүү чин, авилах чин, нүүрс чин тэр бузарт бол ерөөсөө оролцоогүй юм байна. Би бүр ингэ тэнэг хүмүүс тайлбарлаж байгаа юм шиг та нарт тайлбарлаад байна. Би хамгийн гол нь та нарын одоо юуг л авах хэрэгтэй. Дэмжлэг ард толныхоо дэмжлэгийг л авах хэрэгтэй. Тэгэл ард толны дэмжихгүй бол би одоо ингээл үстэй яаж тэрчлэг нэмэргүй. А дэмжлэг гэхэр та нар намайг мөнгө өгөх юм гэж бодоод. Би та нараас мөнгө нэхгүй. Мөнгө нэхгүй. Би өчигдөр өөрөө жоохон тийм сэтгэл санаагаар унаад пост оруулсан. Хүн ер нь штэ. Өвдөөгүй хүн. Өвчлөөгүй хүн. Хүнд өвчин тусч үзээгүй. Үхэлтэй нүур туулж үзээгүй хүн эрүүл хүн амар тэнэг байт юм лээ. Эрүүл хүн бол зүгээр яг хөө өөрийгөө болоод энэ ухаантай байна гэж боддог байх л та. Гэхдээ яг эрүүл сар бол яваа хүн шиг тэнэг хүн н хорводор байдгүй юм биш шүү. Юу ч өвдөхгүй хүнд өвчин тусаагүй юм эрүүл сар бол явж байгаа хүн бол хамгийн тэнэг хүн байна гэдгийг би өөр дээр ойлгосон. Би ч гэсэн ирүүл багтаа би аягүй тэр юм хэлсэн юм л даа.
Тэгээд сүулт ингээд маш хүнд өвдөв. Тэгээд дөрвөн мөч ажиллагаагүй болоод ингээд аим шигт өвдс. Йоо. Аим өвддөг өвчин. Тэгээд ингээд өвдөж яхад ингээд дуусах юм бол ер нь би яах гэж амьдраад байгаа. Би зөвхөн хоол олж идэх юм төлөө. Найтайхан күүртэр авч юмсэх юм төлөө. Машин авч унах юм төлөө би амьдраад байгаа юм. Би яах гэж энд ирсэн гэж боддог юм биш. Ер нь тэгэл би хүнд өвдөл жоох ухаан сус. Тэгэл за ер нь өөрийнхөө төлөө хүн амьдрах ёсгүй юм байна. Бусдын төлөө амьдрах юм байна. Тэр тусмаа яг ийм хүнд үед эх орон юм эзгүй болсон юм үед эх оронч байхгүй болсон үед бол би Монголын ард түмний төлөө яа нэг томрол эх орныхоо төлөө Монголын ард түмний төлөө мөлөө гэд хөвчгнүүд яах вэ? Зүгээр хүмүүс итгэхгүй. Тэгэхээр дотроо би эх орныхоо төлөө би өөрөө одоо зориулж хөдөлмөх ёстой байна гэж би бодсон. Монголын урлагийн төлөө гэдэг нь би бас Монголын урлагийн хөгжлийн төлөө эх орныхоо төлөө би өөрөө зориулж байгаа хүн. Тэгээд ерөнхийдөө хоорсон. Тэгээд ерөөсөө би яагаад ингэж монголчуудын амьдрал сэргэхгүй, ингэ өөдлөхгүй байгаа юм бэ гэдгийг би 3 жил гаруй бодсон. Тэгээд за ерөөсөө л хэд хэд өглөө авалтанд орсон. Цогтонгуудаа бүгд хоорондоо хэтдээр ярьж исэн. Тэгээд за ерөөсөө л ингэ хэтдүүдний эсрэг л төрд байгаа. Манайхан чи хэтдүүдийн эсрэг тэнцэж байгаа шоуддаг хөө олон шүү дээ. Маш олон. Тэгэхээр энийг айгүй юу явах хэрэгтэй юм байна. Зүгээр зөөлнөр тий? Ядаж одоо таавал их уралд нэр дэвшиж болно. Төр барилцаж, төр өдөртөж болно. А Монголын ард түмэн танаас юу хүсэж байгаа юм гэхээр та 7 үеийнхэн намтрыг үзэгчдэд энэ нэвтрүүлэгт оруулал танилцуулж байгаа. Миний өвөөгийн өвөө ийм хүн байсан юм аа. Миний өвөөгийн аав ийм хүн байсан юм аа. Миний өвөө ийм байсан юм аа. Миний аав ийм байсан юм аа. Би ингэж явж байгаа юм аа. Миний ээжийн одоо талаас өвөөгийн өвөө ийм хүн байсан юм аа. Өвөөгийн өвөөгийн аав нь ийм хүн байсан гэсэн. Одоо ийм баримтууд байдгаа. За хүн амын тоолдог дээр бол ингэж манах бүртгэгдсэн байдаг юм аа. Монголчууд намайг битээ хардаа би монгол хөөн гэж та энэ нэвтрүүлгээр ярь. Хэрвээ та энийг үзүүлж чадахгүй 33 оны 47 оны тэр хүн амын тоолдогт танай өвөө өндөр өвөг бүртгэгдээгүй бол бид нэр таныг одоо хятад хүн байна гэж үзэх маш өндөр магадлалтай. За та үгүй гэж бол ДНХ-ийн шинжилгээ өгч гэж би шахаж би ард түмнийг хүслийг биелүүлэх гэсэн. Тэгээд та нар дэмжихгүй байна гэж би хэлж байгаа. Дэмжихгүй байна гэдэг чинь ядаж одоо шийдлээд өгч чаддгүй. Тэ коммент бичдэггүй. Хүмүүс рүү явуулж үзүүлдэггүй. Түгээд төгсөх байхгүй. Би өчигдөрхөн хэлсэндээ. Асар жамаг 40 мянган үзэж байна. Итүүгэн тэнгэр юмжир тулмыг 400 мянгуулаа үзэж гэсэн юм л нэг чинь. Монголчууд үнэхээр одоо би бодож байгаа их тэнэг хүмүүс юм байна. Их орны хөдлөлт хуруугаа чөлөөдөг хүмүүс юм байна. Их тархаа бутархаа юм байна. Нэгддэг юм байна. Харин нөгөө нэг үг үйдс нөхөөч нь муу хүний заяа завхт гэж. Цавхт гэж. Муу хүний заяа цавхт. Заян төвшөд ингээд үлгэрийн салгалтад яваад. За одоо энэ байдлаас ингээд харж байхад бол бид нар бол сэхгүй юм байна. Гэсэн дүгнэлт төрж байгаа. Монголчууд бол сэхгүй юм байна. Одоо ер нь ингээд эзлэгдэл эрлэлцжээл хурлицжээл ер нь дуусчаа. Миний итгэл бол ерөөхдөө энэ хөргөл ирж байгаа. Ер нь дуусцсан байна Монгол хүмүүс. Монгол хүмүүс ерөөсөй байхгүй болчихсон юм шиг.
энийг үзэж байгаа энэ 40 дүн хүртэл бараг 50% нэрэглэцтэй л байгаа. Цус ойлын хэлбэрт зөрөгдөн хүндтэй байхгүй л байгаа. Тэгэхээр ер нь Монгол улс бол яг сүүлийнхэн шатанд ирсэн юм. Та нар нэгнийхэн бүкс бүрний асуудлыг ярьж нэгс нэгнийгээ муулж дэвсэлж хаан хямдах юм бэ тэрийг очиж булаацалтаж авч идэж хаан гоё уулцсан тэрийг авах гэж уралцаж шин загварын утас мөрөөдөж байгаа залуучуудтай эх орныхон төлөө зүтгэх хэвээр эх орноо бид нар хөгжүүлэх хэвээр эх орноо бид нар өргөж авах жоох хэвээр гэсэн бүр ямар ч бодол байхгүй ийм залууг гараад ирсэн бид нарыг үхээсээ далд ороосоо бүгд байхгүй болоосоо гэж ахмад үе хараад зүгтэг нэгэн ийм үйтэй болцсон болж байгаа юм ерөөсөө алга. Ийм хүмүүстэй болчих. Бид нар ер нь эзлэгдсэн байна. Ер нь эзлэгдээ дууссан байна. Бид нар бол ялж байгаа юм байна. Ялцсан байна угаасаа. А гэлээгээд би заа ялгчлаа гэд би дууга болмооргүй байна. Сүүлч юм Огикан гэдэг шиг ганцаараа ч гэсэн одоо ингэж орилж байгаа. Ганцаараа ч гэсэн гэж тэмцэж байгаа. Тэгэл одоо очих хэсгээ газар руу очих гэж бодож байгаа. За болоор шинжлэх шаардлагагүй эсвэл өөрийн бичгээр хөө. Яг го ганц нэг цөөхөн тийм юм байгаа л. Ган солон төжилж сайхан морсно тийм ээ. Надаас ахуулаад хөдлөө гарууд байна байна. Энэ юу нэ сайн байна уу хаа та манай дээр өнөөдөр очиж дуучтай сонсох юм байна шүү дээ. Яа за тэгээд болжил өгвөл одоо би өчтөр хэлсэн монголчууд бүгдээрээ нийлээд одоо намайг дагж байгаа 200,000 намайг дагж байгаа 200,000 нийлээд 700 хүн шир явсан. Гэтэл нэг юм жижигхэн охин ганцаархнаа 1,000 шир хийцэг өөрөө сэтгэл зүтгэл шинэ охин кино яагаад таних биш хоо байгаад ирэнгүүт залуучууд байгаа бухчих юм аа. Нөгөө бас нэг золбин монгол цангаал гаргачих. Ийм золбин замтай хүмүүс хол явахгүй. Нөгөө зохиолын залуучууд битсэн. Аа миний зохиол хөдөөгийн дуул гэж жүжигийн зохиол байсан. Хөдөөгийн дуул гэж жүжигийн зохиол зурга үзэх. Тэрийг 78 билүү нэг 80 орчим систем болгож манай залуучууд бичсэн кино зохиол. За би тэднэрт кино хий. Би дааж ажиллаа. Одоо ингэдэг гаднаас хүн хайжгүй байхгүй өөрсдөө кино хийдэг болно гэв. Би удирцсан. Би удирдах залуучууд маань хийсэн. Шинэ охин кино яагаад таних биш болж байгаа болохоо байгаад ирэнгүүтэн залуучууд руугаа буцчих юм. Нэг ийм зөлбөн нэг юм лалрын нэг сонсохоор юм бүлц цутгамаар юм шижиг үрмээр ийм бодолтой хүмүүс бидний дунд ямар их амьдрал юм бэ? Өгч чадахгүй гэхдээ амьдрч чадахгүй. Тэгэл хүний муу хараад дандаа буруутлаас нь боддог юм.
агуутс хүрмээр. Ийм муухай залуучууд аюул их болчихно. Тэгээ нэгэн шиг олигтой нэртэй юм биш юм байна. Монгол банкар гэдэг нэг юм нохоо шиг нэртэй. Нохооны нэртэй. Монгол банкар чинь. Ийм нохоо нэртэй биз та нар их нохоо юм бодож байна. Монголчууд нийтээр үнтэй утас, машин хувц зэрэг материалын шонгол хөдөлмөр зарж ажил хийлгүү мөнгө олохыг хүсдэг болсон. Үнэн. Тэгээ энэ нөгөө сүүлийн 30 жил энэ төр барьж байгаа эрлийн цэрлээцүүд монголчуудыг ийм болгохыг хүссэн. Тэгээ монголчууд болчлоо. Ямар их тийм хөдөлмөрч шударга ийм хүмүүс байлаа. Намайг баг байхад. Одоо мууц нэгний нийлж дэвсдэггүй. Хамт олмороо дааж явдаг. Төрийнхөө муу хүмүүсээ, аригчин хүмүүсээ, цалхуу хүмүүсээ одоо дааж явдаг. Тэрний өмнөөс шийтгүүлдэг. Нэг нь нийтийнхэн төлөө. Нийт нь нэгнийхэн төлөө гэдэг тийм сайхан цаг дуссан. Тэр бол өөртөө үлгэр домгийн юм шиг сайхан цаг байж. Одоо бол монголчууд гой хувц зүнзэх дуртай, гой машин унах дуртай, гой байшинд амьдрах дуртай, хөдөлмөрлөхгүйгээр азтангар болж хамгийн их мөнгөийг олох дуртай. Амар залхуу, тэгээ нэгэндээ хатаач ийм хүмүүс болсон. Ер нь монголчуудын ихэнх нь тийм болцсон байгаа. Тэгээ сайн яваа нэгэндээ атархдаг, нэрж муулж унгаадаг. Илүү авиастай нэг нэг авиасгүй хүмүүс нь боорлож хинчвш болгодог. Манай соёл урлагийн салбарт чинь хамгийн авиасгүй хүмүүс нь одоо хамгийн их од болж байгаа. Хамгийн их мөнгөйг олж байгаа. Би одоо энэ од болсон олны тэнд хүмүүсийн 90% нь авиасгүй. Бүр авиасын зийч байхгүй. Би хэлнэ. Ялангуяа манай энэ машин шагнах. Өчүүхэн ч авиасгүй болгочуд нийлэл мөнгөийг цөм хийж байгаа. Тэгэхээр ард түмний өөрсдөө юм тэнэг болсон. Одоо болгосон. Сүүлийн 30 жил манай ард түмний ийм тэнэг болгосон. Хормон донтой болгосон, завхаа болгосон, шалэг болгосон, амархан болгосон. Тэр энэнийхээ одоо гоорч хуанхын 50% нь одоо тэмбүүндээ баригдчихсан гэж байна. Ийм л байгаа судалгаа гарсан. Би энийг зохиож яриагүй. Эрүүл мэндийн яамнаас судалгаа гаргасан монголчуудын 2 хүн дотны нэг нь тэмбүү загүүтэн бэлгийн замыг өвчтэй гэсэн. Энэ юу нэр юм? Нөгөө шалиг завхаа задгаа гэх байхгүй. Тэгэхээр монголчуудыг ийм болгосон хүмүүс одоо инээдэг хүрээд гизээ хэлээд хэвтэж байгаа. Тэгээд ийм хүмүүсийг цөөлье, ийм хүмүүсийг гаргахгүй гэдэг ганцаараа зүтгэж яваа шүү. За тэгээд буунуудаа сонсороо. Өнөөдөр харин таны нөгөө очиж дуучтаа сонсоод тэгээд за ингээд хэрвээ одоо халуун сэтгэлтэй халуун цустай цөөхөн ч гэсэн монгол хүн байгаа бол аль болохоор одоо миний лайвуудыг олон хүнд хүргээрэй гэж хүсэе да. Би яг бай ганцаараа ч гэсэн хэлсэн. Өөртөө хээрийн чон шиг ганцаараа айхгүй буцахгүй зүтгээл. Харин үнэхээр явахгүй бол би тэгээд ард түмнээс уучлахгүйгээр зогсноо. Тийм биз? Дэмжлэхгүйгээр би ганцаараа хаач хүрэхгүй шүү дээ. За ингээд төрийн шигэлт харангийн лавсүр ахын дуулсан нэр цэвэр цус цэвэр дууг сонсцгоё. Онтан зөвхөн шонхрууд биснэ. Мөгөөдөн өмнө очлол хүч толгой хөдөлгөхгүй.